Энэ удаагийн сонгуулийн хуулиар нэр дэвшигчдийн сурчлагын албан ёсоор эхэлснээс дуусах хүртэл тухайн нэр дэвшигчийг эргүүлэн татахгүй гэсэн заалттай байгаагаараа онцлог. Гэтэл улсын хурлын сонгуулийн 18 дахь тойрогт Завхан аймгаас нэр дэвшигч Шинэн Самбуугийн Сайхан Самбууг энэ удаагийн сонгуульд оролцохоор татгалзаж нэрээ татчихэ гэсэн хуурамч мэдээлэл сонгогчдийн дунд тарааж нэр дэвшигчийн нэр хүндэд ноцтойгоор халдаж байгааг Сайхан Самбуугийн сонгуулийн штабаас мэдээллээ. За 2016 оны улсын хурлын сонгуулийн сурталгааны ажил тавсан хугацаанд явагдаад өндөрлж байна. За тусгаар тогтол нэгдэл эвчлээс нэр төвсж байгаа миний би 18 дугаар дөрвийн сонгогч иргэд олон төмөнтэйгээ уулзаад мөрийн хөтөлбөрийг танилцуулаад ингээд одоо дуусч байна. За харамсалтай нь энэ сүүлийн өдрүүдэд миний эсрэг харамсалтай одоо хууль ус сурталгаа хийгдчих хэлж байна. Тухайлбал би бол сонгогч бүх сонгогч нартай бол нэр татахгүй аа. Хуулиар нэр татах хориотой гэдгийг бол байнг хэлж сануулж сурталгаанд хэлсэн. За Монгол Ардын нам Ардсан намын нэр дэвшигчнэр миний энэ үйл ажиллагааг буруугаар ойлгохын тулд намайг одоо нэрээ татах тахимаа өгөх гэсэн ийм одоо хаяг адрастай сөрөг сурталгаануудыг идэвхтэй явуулж байна. За би энд бол туйлын харамсч байна. Гэхдээ шударгаар өрсөлдөж дуусж байгаа энэ сайхан сурчлагын нэг ажлыг төгсгөлд нь битгий ингэж сөрөг одоо хул явуулач гэдгийг бусад нам өвчлүүдэд би уриалж байна. За манай сонгогч нар бол энэ жил юм хийдэг үнээ сонгоно гэсэн ийм хүсэл зориг ирмэлцэл дүүрэн байлээ. Тийм учраас манай сонгогч нар энэ итгэл үнэмшлээрээ сонгуультай оролцож тусгаар тогтнол өв нэгдэл өвчлөөс дэвшиж байгаа. Миний төлөө саналаа өгөхийг та бүхэнд уриалж байна. Нэр татах асуудал байхгүй гэдгийг би дахин хэлж байна. Ийхүү сонгуулийн албан ёсны сурчлагаа дуусахаас хэдхэн цагийн өмнө өрсөлдөгчөө унгаах гэсэн бүтэлгүй ордлого хийж иргэдийг төөргөлдөлд оруулахгүй байхыг нэр дэвшигчийн зүгээс хүссэн бөгөөд Завхан аймгийн 18 дахь тойргийн иргэд сонгогч та бүхнийг эвслээ дэмжиж Шинэн Самбуугийн Сайхан Самбууд саналаа өгөхийг уриалж байна.